Улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хорооны дарга Баатар Бэлэг, тус байнгын хорооны гишүүн Гант Туйлах Мөнх Цэцэг Өндөрмаа, засгийн газрын гишүүн боловсрол соёлын шинжлэх ухаан спортын сайд Цогцолмаа нар өнөөдөр спортын салбарын төлөөллөх хүлээн авч уулзсан нээлттэй хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт Биеийн Тамир спортын газар Монголын Олимпийн хороо мэрэгжлийн үндэсний холбоод болон спортын асуудал хариуцсан бусад төрийн бус байгууллагын 80 гаруй төлөөлөл оролцсон юм. За энэ оноос хуулийн мань хэрэгжилт одоо амжилт хэрэгжээд яг жинхэнэ утгаараа энэ шинэ эргэцүүн орчиндөө бид нар Биеийн Тамир спортыг яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудлаа бид нар шийдэд явах ёстой. Биеийн Тамир спортын чиглэлээр яг боловсрол соёлын шинжлэх ухааны яамны дэргэд ажиллаж байгаа болон дотор ажиллаж байгаа бүтцэн маань өнөөгийн шаардлагын түвшинд үнэхээр хурж ажиллаж чадахгүй байна. Тэгэхээр бид яаж бүтцийнхээ хувьд энэ том одоо салбарын асуудлыг гаргаж ирж ямар зөв бүтцтэй цаашид яаж ажиллах вэ гэдгээ бид нар бол анхаарах ёстой. Нэг талаасаа олимпизм буюу олимпийн одоо төрөл тэр мэрэгжлийн спортыг яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр төр ямар бодлоготой ямар одоо хөрөнгө зарж яаж боловсон хүчнийхээ нөөцийг бэлтгэн гэдэг нэг багц асуудал байна. А нөгөө талаасаа Монголын нийгэм 8 настай нялхаас эхлүүлээд 80 настай өтгөс бурлын өмнө биеийн тамир спортын ямар хөгжлийн бодлого байх ёстой вэ? Тэгэхээр өнөөдөр манай биеийн тамир спортын салбар ямар асуудалтай байна? Яг өнөөдрийн байдал нь ямар байна? За цаашид одоо яг бид нар хууль тогтоох байгууллагын хүрээнд ямар асуудал дээр анхаарах хэрэгтэй байна? Хууль эрх зүйн орчны хүндрэл юу байна? За засгийн газар одоо холбогдох яамт хамгийн газрын нөхдүүд ирсэн байна. Эднэртэй холбоотой одоо хүн цуртал хариуцлагагүй байдал ямар асуудлууд бий болоод байна? А энэ болгоно одоо ингээд бас яри одоо газар дээр нь асуудлыг шийдвэрлэх асуудал байвал шийдвэрлэе. А засгийн газар руу чиглэл өгөх асуудал байвал чиглэл өгч одоо энэ дээр бол хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих одоо нөгөө талаараа хуулийг бас сурталчлах энэ асуудлыг өрөнд өнөөдөр уулзах зохион байгуулагдчих. Хэлэлцүүлгийн үед салбарын төлөөллөлүүд тулгамдж буй асуудал санал бодлосоо хуваалцлаа. Тухайлбал Монголын пара хөнгөн атлетикийн холбооны ерхийлэгч Бат Дорж хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан спортын цогцлбор барих асуудал удааш ирж байгааг уламжиллаа. Мөн Цэлэнг аймгийн Биеийн Тамир спортын газрын дарга Баттулга Биеийн Тамирын багш дасгалжуулагч нарын цалин хөлсний асуудлыг анхааралтай авахыг хүссэн. Дүнчлэн Монголын мастеруудын Биеийн Тамир спортын хорооны тэргүүн Наран Баатар спортын шинжлэх ухаан судалгааны төвийг байгуулах саналтай байгаагаа илэрхийлж, шин спортын төв ордон барихад байнгын хорооны зүгээс дэмжлэг үзүүлэхийг хүслээ. Боловсрол соёлын шинжлэх ухаан спортын сайд Цогцолмаа Биеийн Тамир спортын тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж гарах журмууд дээр санаа бодлоо хуваалцаж хамтран ажиллахыг хүслээ. Хэлэлцүүлгийн төгсгөлд байнгын хорооны дарга Баатар Бэлэг та бүхний гаргасан санал санаачилгыг нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хорооноос байнга дэмжиж хамтран ажиллах болно гэж хэллээ.